Нийслэлийн засаг даргын тамгын газар. Нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах газар үзүүлж байна. Монгол Улсын засгийн газрын тогтоолоор 2019 оны 5 дугаар сарын 15-наас эхлэн нийслэлийн 6 дүүргийн нутаг дэвсгэрт түүхийн нүүр сэргийлэхийг хориглосонтой холбогдуулан 2018 оноос 2019 оны халаалтын жилээс эхлэн сайжруулсан түвшний үнийг түүхийн нүүрсний үнээс хэтрүүлэхгүй байхаар хэмжээг аван ажиллаж байна. Иймд сахилгаан, дулааны эрчим хүч үйлдвэрлэх тусгай зөвшөөрөлтөөс босод аж ахуй нэгж иргэд та бүхэн түүхийн нүүрсний хэрэглээгээ зогсоож агаарын бохирдлын эсрэг хэрэгжүүлж буй арга хэмжээнд өөрийн хувь нэмрээр нэгдэн оролцохыг уриалж байна. Сайжруулсан түвшин түүхийн нүүрсээ харьцуулахад чиглэлийн хэмжээ бага, ичлэгийн хэмжээ өндөр, агаар таних тоосонсрын хэмжээ 60 орчим хувиар бага юм. Түүхийн нүүрсээс татгалзаж сайжруулсан түлшийг сонгоцгоё. Та бидний ухаалаг сонголт өөрсдийн болоод үр хүүхдүүдийнхэн эрүүл мэндийг хамгаалж чадна. Нийслэлийн засаг даргын тамгын газар. Нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах газар.